Зохчид нар улсын хэмжээнд 504 хүнд шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй байна. Өнөөдрийн байдлаар манай улсад коронавирусын 293 тохиолдол батлагдсанаас 263 хүн эдгэрчээ. Одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвд нийт 52 хүн тандалт тусгаарлалт эмчилгээнд байна. Харин дэлхийд дахин 3 хоногийн дотор COVID-19-ийн халдвар 1 саяар нэмэгдлээ. Өчигдөр 504 хүн шинжилгээ хийхэд коронавирус илрээгүй. Үүнд энэ сарын 27-нд Франкфурт, Улаанбаатарын онгоцоор ирсэн 266 хүний давтан шинжилгээ, оюутлахын 48 ажилтны шинжилгээ, ажиглах байруудад ажилласан эмч, эмнэлгийн 32 ажилтан, эдгээрэд цэвлэлд тусгаарлалтад байгаа 43 хүний давтан шинжилгээ, ажиглах байранд тусгаарлагдсан 11 хүний давтан шинжилгээ, Дархуул аймгийн нэгдсэн эмнэлэг тусгаарлагдсан 6 хүний давтан шинжилгээ, Алтанбулгийн Помтор орж ирсэн Ачаа Тээврийн 28 жолоочин шинжилгээ, Дархан Орхон аймагт тусгаарлагдсан 70 хүний шинжилгээ, Дорного аймгийн Самын Үзсүмэн тусгаарлагдсан 2 хүний шинжилгээ багтаж байна. Одоогоор халдвар төвчин судлалын үндэсний төвд нийт 52 хүн тандалт тусгаарлалт эмчилгээнд байна. За хөсөөтөд бол өнөөдрийн байдлаар эмчилэгдэж байгаа тандалт яналт ажилтнанд байгаа 52 хүн байна. За мөн одоо хөсөөтийн эрчим тэмчилгээний тасагт тусгаарлагдсан хэвчэж байгаа нэг хүний биеийн байдал бол маш хүнд байгаа. Тэгээд эрчим тэмчилгээний тасагт эмчилгээ үргэлжлэн хийгдэж байна. Коронавирусын халдвар дэлхийн 216 улсад бүртгэгдэж 20 сая хүн өвчилж 736 мянган хүн насварсан бол 13 сая хүн эдгэрч эмнэлгээс гарсан байна. 3 хоногийн дотор коронавирусын халдвар 1 саяар нэмэгдлээ. Сүүлийн 24 цагийн хугацаанд Орос улбооны улсад 5118 хүн шинээр халдвар авч 70 хүн насварсан бол бүгдэн найрамдах хятад ард улсад 115 тохиолдол бүртгэгдснээс 31 нь гадны улсуудаас зөвөрлөгдөж ирсэн байна. Цар тахал дэлхийд дахинд нэмэгцээр байгаа энэ үед манай иргэд тайвшралгүй халдвар хамгааллын дэглэмээ сахихыг сануллаа. Засгийн газар шуурхай ажиллах, хоёрдугаарт иргэд амьдралын шин хэв маягт суралцсан хэвшил болгох. За энэ маань биднэрт та бүхэн дандаа ярьдаг амны хаалтаа зүүх, гараа сайтар савандаж угаах, хүн хоорондын зай барих, зөв одоо ханиач найтах, олон нийтийн газраар явахгүй байх, хэрвээ танд ямар нэгэн өвчний шинж тэмдэг илэрсэн бол та бусдад тараахгүй тулд гэртээ байх гэдэг энэ одоо шинэ хэв маягийг хүн болгон хөвшүүлж ийж энэ цар тахлын ард гарна гэдгийг. Мөн нийгмийн эдийн засгаа сэргийг сургуулийг дахин нээхэд эцэг эхчүүд, багш сурагчдад болцсошгүй эрсдэл гаргахаас сэргийлэхийг эрүүл мэндийн яамнаас анхаарууллаа.